Сайн байна уу? Улаан сарны нэвтрүүлгийн уран бүтээлч та бүхэндээ оройн мэнд хүргэе. Би 28 настай. Ажил хэрэгч амьдралын төлөө зүтгэж яваа энгийн нэгэн монгол залуу. Эхнэртэйгээ суугаад 6 жил болж байна. Бид 2 настай хөөрхөн охинтой. Эхнэртэйгээ анх гэрлээд хамт амьдарч эхлэхэд аашцсан сайтай, халамжтай л бүсгүй шиг байсан ч хамтын амьдралын эхний 6 сар л ийм байлаа. Гэвч тэр үеэс хойш манай эхнэрийн цан ааш өөрчлөгдөж, нэг их хартай хүүхэн болж, ажилч тайван хийлгэхгүй байн байн залгаад, жаахан оройтоод ажил дээрээ суух ажил гарахаар үүдэнд ирээд хүлээгээ суучдаг болсон. Эхэндээ учирлаж ойлгуулах гэдэл миний харт битгий ингэж вэ гэд гуйдаг байсан ч ямар ч өөрчлөлтгүй. Эхнэрийнхээ ийм хардалтаас болоод би найз нөхдөдөө ч уулзаж ярилцж чадхаа боллоо. Уг нь би эхнэр охин хоёртоо маш их хайртай. Тиймээс ч нэг ч удаа хуурч байгаагүй. Хойш дооч тийм юм хийхгүй. Ажлаа тараад шууд гэртээ ирж, цалингаа аваад, хамгийн түрүүнд эхнэр хүүхд рүүгээ яарч, эхнэртэй бүх мөнгөө зориулдаг жирийн нэгэн залуу. Гэтэл саяхан найз нартайгаа уулзаад суух гэсэн дасралтгүй залгаад, утасны цаанаас ойрлж хашгираад, найзуудын маань дэргэд намайг эвгүй байдалд оруулсны хэлэгч юм биш. Одоо бүр гэртээ ч тайван суух аргагүй боллоо. Утас байнга шалгаж, утасны жагсаалтад байгаа бүх эмгтээтэй хардаж хэрүүл хийх юм. Гэтэл өөрөө найз нартайгаа гарахаараа уцаа салгаад, үүр цайтад шоуудаж, үүрээр арх тамхины ихэнх үнэр үнэртүүлсээр орж ирдэг. Энэ бүх харилцаанаас би үнэхээр залхаж байна. Энэ тухай өөрт нь хэлээд ярилцах гэхээр, намайг өөр хүнтэй болчоод тэрнтэйгээ харьцуулаад байна гэх юм. Би яахаа мэдхээ болоод байна. Ядаж охиноч тоохгүй. Охин маань цаанаа л нэг гундуу. Байранд амьдарч байж хувц хунар нь байнга л хэрэгтэй. Өгсөн мөнгө нь юун зориулагдаж байгаа нь мэддэхгүй алга болж, мөнгө байнга нэхэж элдвээр хилж аашлах юм. Бидний амьдралд ямар ч халуун дулаан уур амьсгал алга. Би эхнэрээ буруу сонгосон юм болов уу? Амьдралаа би яаж өөрчлөх вэ? Эсвэл би салах ёстой юм болов уу? Бүлтгэнсэн хөөрхөн үрээ харахаар би яахан мэдхээ болчих юм. Гэвч бүх зүйл энэ хിവэр л байвал би цаашдаа дис чадахгүй байх. Надад энэ бүх зүйлүүдийг зөвлөөч. Улаан сарны хамт олон.